Улсын их хурлын дарга эрхэм гүшүүдээ. Монгол Улсын их хурлын тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8.17, 26 дугаар зүйлийн 26-гийн 4 дахь хэсэг. Монгол Улсын их хурлын чуулганы хурлдааны дэгийн тухай хуулийн 27 дугаар зүйлийн 27-гийн 1 дахь хэсэг заасныг тус тус үндэслэн байнгын орооны дарга сонгох чөлөөлөх тухай асуулыг босрал, соёл шинжилгээ ухаан, спортын байнгын ороо 2021 оны 3 дугаар сарын 30-ны өдрийн хурлдаанаараа хэлцээд дараах санал дүгнэлтийг Улсын их хурлын чуулганы 1-р хурлдаанд танилцуулж байна. Улсын их хурлын гишүүн Дамдын Эмиг босрол, соёл шинжилгээ ухаан, спортын байнгын орооны дарга нэр төшөөлөх асуудлыг Улсын их хурл дах Монгол Ардын намын бүлгийн дэд дараа болгонд байа танилцууллаа. Улсын их хурлын гишүүн Дамдын Эмиг Дархан хотод төрсөн. 1999 онд Дархан уулын аймгийн Эрхий Уулын 7-р сургуулийг 2004 онд Монгол Улсын багшийн сургуулийн нийгэм судал эрхцүүн багш мэргэжлээр төгсөж 2007 онд Монгол Улсын багшийн сургуулийн улс төр судлын магистр 2015 онд Канада улсын British Columbia-ийн сургуулийг уулуурхаа засаглал бодлого судлын магистрээр төгсөж 2015 оноос Канада улсын British Columbia-ийн сургуулийн уулуурхаа бодлого судлын докторантурд суралцж байна. 2008-2009 он Монгол улсын байгаль орчны сайдын зөвлөх, 2009-2010 он Монгол улсын босрол шинжилгээ ухааны сайдын зөвлөх, 2010-2013 онуудад шинжилгээ ухааны технологийн сургуулийн эдийн засаг нийгмийн хөгжлийн проректор, 2017 оноос Procom Mining Mongolia компанийн захирал, 2020 оноос Монгол Улсын их хурлын сонгуулийн 19-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшиж Дархан уулын аймгийн сонгогдсон улсын их хурлын гишүүнээр ажиллаж байна. Байнгын орооны хурлдааны үед улсын их хурлын гишүүд асуулт асууж үг хэлээгүүд бөгөөд байнгын орооны даргад улсын их хурлын гишүүн Дамдын Эмиг нэр дэвшүүлснийг хурлдаанд оролцсон гишүүд санал нэгтээ дэмжлээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ. Босрол соёл шинжлэх ухаан спортын байнгын орооны даргад улсын их хурлын гишүүн Гонгорын Дамдын Эмиг нэр дэвшүүлсэн талаарх байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж байнгын орооны даргаыг сонгох чөлөөлөх тухай улсын их хурлын тогтоолын төслийг баталж өгөхийг таагнаас хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.